За сайн байцгаана уу ингээд миний би Дорногов аймагт ирсэн байна. За хаана ирсэн бэ гэхэлэр анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургууль те. Тийм, Дорногов салбар анагаахын салбар анагаах ухааны их сургуулийн бүүдэнд зогсож байна. За тэгээд анагаах ухааны шүүсийн 60 жилийн болж байгаа байна. 60 жилийн өмнө 2 жил өмнө болсон. Одоо 62 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа салбар анагаах ухааны сургууль байгаа. Зөв. За тэгээд ер нь бол бид нар хөдөө орон нутагт их сургууль байхгүй байна. За тэнд одоо ингээ боловсрол эзэмших боломж байхгүй гэж их ярьдаг. Гэтэл яг бодит дээр бол ерөөсөө Дорногов аймагт анагаахын ухааны их сургуулийн ингээ салбар сургууль ингээ байж байгаа байна. Тэгээ сая бид нар бас яг оюутнуудад уулзч бас яриа хийлээ. За ингээд бүгдээрээ Дорногов аймгийн анагаахын ухааны их сургуулийн дотор ямар одоо процесс үйл ажиллагаатай, ямар тогтчлолтой, ямар орчинтой одоо сургууль байдгийг орж харцгаая. За сайн байна уу? За ингээд манай хотоос ирж суралцж байгаа анагаахын оюутнууд байна. Тэгээд яг одоо эндээс яах гэж байгаа вэ гэхээр яагаад хотоос ирж энэ сургууль суралцж байгаа вэ гэдэг сонирхолтой одоо асуултыг асуух гэж байна. За одоо энэ хотоосоос анагаахын ухааны их сургууль Дорногов ирж суралцаасаа гэж сая бас бодож явлаа л да. Тайлбарлаж явах та. Тэгсэн чинь нэг л юм спорт зал үзүүлээл, номын сав үзүүлээл, нэг кабинет үзүүллээ. Тэгээд тэр нь одоо бас арай нэг гоё шийдэл явуулахгүй байгаа юм л та. Тэгэхээр бүгдээрээ хотоос ирж суралцж байгаа оюутнуудаа оюутны сэтгэлийг сонсож бодлоо л да. Тэгээд яагаад сонгосон шалтгаанаа хэлээж хотод анагаахын ухааны сургууль байгаад байдаг. Гэтэл Дорноговд ирж одоо сурж байгаа шалтгаан чи яг юу вэ? Энэ барайд ирчүү. За миний шалтгаан гэх юм бол яг манай үеэл ихч хоёр ихч хоёлаа энд сураад төгссөн. Нэг нь лаврантаар төгсөөд нэг нь их хэмжээр сурд төгссөн. Тэгээд манай сургуулийн багш нар ингээд бүгд ингээд мэддэг таньдаг. Тийм болохоор чи ингээд мэддэг газар ч гэсэн хамаагүй илүү байдгаа. Тэгээд практик дээр илүү сайн болохоор ер нь л чи Дорноговт ч сурч байгаа гэд. Тэгээд яг ирсэн чинь яг онлайн талаасаа илүү гэхээс илүү нөгөө практик дээр эмнэлэг дээр ингээд гарах илүү юмнууд амар их үр өгөөчтэй байсан болохоор ер нь л гişэ. За нэг хүмүүс хоёроо төгсөөд явна гэж бодож байгаад тэгээ болонгуудаа за хоёр сүүлийнхаа 4 жилийг асуураад төгсч идэ гэж бодоод энд үлдсэн. Сүүлийн 4 жил хийж жилээ. 6 жил. 6 жил. За тийм. За сайн байцгаана уу бүгдэнд нэг өдрийн мэндийг хүргэе. Бид нар болохоор бүгдээрээ анагаахын хэмжийн 3 дахь хэмжээний оюутнууд байгаа. Тэгээ энд бол бүгдээрээ яг юм хотын харьяалалтай хүүхдүүд байгаа. Энд сурахын ерөнхийдөө яг давуу тал нь мэдээж төвжирлэхгүй. За тэгээ нөгөө нэг багш нартайгаа яг юм тулж ажиллах боломжтой. За нэг хүүхдний багшд оногдох оюутны тоон болохоор цөөхөн байдаг. Дээрээс нь бид нарт одоо хамгийн давуу тал нь болохоор төлбөрийн хөнгөлөлттэй байдаг. Энд болохоор нөгөө нэг засгийн газрын тэтгэлгээр одоо бид нар боловсролын одоо орон нутгийн хөгжлөөр одоо төлбөрийн 50% нь хөнгөлөгддөг байгаа. Энэ болохоор 2.8-аас дээш мэдээж бас дүнгийн голч хамаарна. За тэгээд энд болохоор оюутнууд бол ер нь бүгдээрээ л хамаарах боломжтой. Тэгээд төлбөрийн яг 50% өнгөлн гэдэг чинь боднорт бол маш том 6 жил сурдаг, олон жил сурдаг тийм ийм оюутнуудын хувьд бол төлбөрийн хөнгөлөлтөй авна гэдэг хамгийн давуу тал. Тэгээд манай сургууль болохоор нөгөө практик дээр илүү тулгуурсан хаанч Дорногов анагаахын сургууль гэхээр үнэхээр тийм одоо практик дээрээ сайн эмчнэр гардаг шүү гэд авдаг. Энийг бол судалж байгаад сайн ирсэн. За багш ахвал тавсан. Анги дарга хэлж байгаа юмыг бас бүгд хэлжлээ. Тэрнээс гадна энэ ирж байгаа шалтгаан нөө маа их шинж бас багшилдаг байсан. Тэгээ айгүй нөө төв сургуулиас ер нь айгүй тийм бас практик тал дээр илүү сайн ингээд иш ирсэн. Тэгээ нөө хотод чинь нөө олон оюутантай болохоор яг багш нар ингээд тулж яг хүүхдүүд бүр дөнгөд тий. Энд чинь болохоор нөө цөөхөн оюутанд бол яг багш нар болгоо хүүхдүүдтэй ингээд тулаад айгүй харьцдаг болохоор тэр нь айгүй ойлгомжтой ч санагддаг. Тэгээд дээрээс нь имлэг дээр айгүй олон удаа даадлах тардаг. Тэр орчин айгүй тайван учраас бас айгүй тайван амьсгал төвлөрдөг бах тий. Тийм. Номоо мооших тэгээд ерөөс орчны стресс байхгүй учраас хичээлээ айгүй сайн хаадаг тий. Тийм бас нөө хотод ч боллоо нэг хичээлийг орохдоо ингээд яг аривсны дагуу ордог шүү дээ. Нэгд өдөр тэр, хоёрд өдөр тэр, гуравд өдөр тэр гээд энэ ч боллоо нэг хичээл ингээд орж дуслаа нэг хичээл ороод тэр нэг хичээл дээр анхаарна гэсэн үг шүү. Тэрэндээ орж дуусаад тэгээд дараачих хичээлд орж байгаа байхгүй. Нэг тийм зарчимтай байдвал бас тэр нь айгүй бас боломж юм. Тэгээд бас мэдээж бас нэг төлбөрийн бас зарим нэгэн хөнгөлтөд бас орж ирдэг. Тэгээ ер нь За энэ чи баг юм хэлсэн юм шүү. Ярихгүй хичээд байгаа мó. Ярьж болно. Ярьж болно. За шууд явж байгаа шүү. Лайв шүү. Сургуулаад байх цагт
манай сургууль дээр сурах начаад бүгд гэх юм бол бид энэ чөлөө цагаа маш зөв болгосон өрөх боломж байдаг. За хотод гэх юм бол би нэг хотод байсан учраас төгжрөл хэдэн цаг мөрөөдөг. За тэгээд утаа тийм бидний эрүүл мэнд ямар хортой байгааг бид амар сайн мэддэг учраас хэрвээ энд сурах юм бол ингээд бидэд хичээлээ өдөрт ингээд адилхан хүүхдүүд хотын хүүхдүүд адилхан хэдэн параар сурна. За 4 параар сураад 8:20-с 3:20 гэж тарах юм бол 3:20-с цааш үргэлжлүүлээд бид хичээлээ хийх бүрэн боломжтой байдаг. Номын санд бидэд эрх чөлөөтэй байдаг учраас тийм амар тийм болохоор бидэд сурах боломж маш таатай байдаг. Бидэд өөрсдөө хөгжүүлэх юм бол бидэд хизээш өөрсдөө хөгжүүлж чадхаар цаг хугацаа бидэнд өгдөг учраас бидэд хотод байх юм бол мэдээж гэрээсээ сургууль явахлаа төвжин, сургуулиасаа гэр бүлээ төвжин. Энэ хооронд маш их цаг хугацааг алддаг учраас энэ хугацаа бидэд намаа уншиж өөрийгөө хэрхэн хөгжүүлэх талаар судлах юм бол бидэд илүү их сайн юмч болно. Ирээдүйд хүнээ гэсэн сэтгэлтэй сайн юмч болохын төлөө энд илүү их сурах боломж өгч байгаа гэж бодож болно. Хөөж хэлэх боломжтой тийм. Тэгэлээ гой сэдв үндэслэж шүү дээ ер нь. За та бүхэн амжилт хүсье. Баяр. За сургуульд нийт суралцаарай гэж шүү. Өөр гоё охин залуус ирээрээ. Ирээсэй гэнэ. Бид одоо алдахгүй байна гэж. За амжилт хүсье бүгд баяртай. Намайг Одон Чимэг гэдэг, Батбаягийн Одон Чимэг гэдэг Дорногов анаах ухааны сургууль талдар төвчийн судлалын багшаар 15 дахь жилдээ ажиллаж байна. За манай сургууль бол үндсэндээ Ашуусын салбар анаах ухааны сургууль, хүний хиймж, сувилагч, лабораторийн техник, жим найруулагч гэсэн эрүүл мэндийн салбарын мэргэжлүүдийг бэлтгэж 62 жил болж байгаа ийм одоо салбар анаах ухааны сургууль байна. Энэ маань сургуулийн үүдний хэсэг байна. За ингээ үүдний хэсгээс дараагийн хэсэг рүү явцгаая. Бидний ирч хүч эрдэм ухаан хөгжлийн онц гээд манай юу байна. Ер нь бол манай сургуулийн ер нь 1-2 дугаар давхар болохоор ерөнхий сүүл боловсролын хичээлүүд ордог байгаа. За тэгээ 2 давхрын энэ хэсэг бол ерөнхийдөө удирдлагын хэсэг байгаа. За энэ бол үе үеийн захирлуудын маань ажилласан жил болоод зургууд нь харагдаж байна. Тэгээ манай сургуулийн 60 жилийн хагаараа одоо болсон одоо тэгээд 24 оны төсөв цугцсан маш том бүтээн байгуулалтын нэг их хэсгийг нь сургуулийн хаанаа одоо мөхөлж үлдээсэн юм хэсэг харагдаж байна. Юу хичээл харсан болохоор ерөөдөө Одоо хичээл орсон байгаа гэсэн үг тийм. харсан байгаа. Тарсан юм уу тийм? Ойрж болох юм биш тийм. Болно шүү дээ. Онгоо. За их цэвэрхэн компьютертэй кабинет харагдаж байна. За орцгоё бүгд. Ороод. За энд энэ юуны анги вэ? Энэ гадаад талын кабинет. Гадаадлын кабинет аа. Бүх компьютерууд нэгээд сурагчдаа зориулаад ингэ ажилладаг тийм ээ. Манай сургууль дээр нь хүний нөөцийн хувьд гэх юм бол яг бүгдээрээ нарийн мэргэжлийн эмч яг багшлах боловсон хүчнээр одоо хангагдсан тийм бүгд магистр буюу түүнээс дээш эрдмийн зэрэг залтаа мэргэжлийн хувьд гэх юм бол ахлах тэргүүлэх зөвлөх зэргийн эмч, совилогч багш нар ажилладаг гэсэн. Тэгээд нэг хурлын өрөө мөрөө ингээд энэ хэсэг бол ингээд сойжтой байгаа юм тий. харин одоо Ер нь коридор үзэж орж ирсэн юм биш. харин тийч Коридор үзэж орж. Коридор байна. Коридор байсан. Маад нэг шалгалт ирчээд нөгөө бас зүрж тавхилтаад тах шиг байна. Тийм ээ тий. Номын сан руу орё. Номын сан ухаа. За тэгээ номын сан орё. Тийм. За энэ болохоор нэг химийн лаборатори тий. Тийм. За химийн лаборатори одоо ингэ байж байна. За хэвнээс За харж хэвлэн сууч. За. За энэ бүх ингэ тийм байж. Оюутнууд бол яг химийн лабораторид яаж ажиллах ёстой вэ гэдэг 4 журам стандартын дагуу ангид очиулаад бэлтчихсэн. Гараад яг химийн лабораторид ажиллахад ямар шкаф байдгүй, ямар ширээ байдгүй, яаж суух ёстой вэ гэд бие яаж бэлдэх ёстойгоос ахуулаад хэрэглэгдэх тоног төхөөрөмж гэсэн одоо сургуулиас хангагдаад оюутнууд яг дуураймал орчинд сурч хөгжинэ гэсэн үг. Тийм. За. Эрдэм мэдлэгтэй чадварлаг, энерги сэтгэлтэй хүнлэг байх ёстой гэдэг ураатай номын сангийн үйл ажиллагаа. За манайх бол 2 дахь номын сантай. За 2 дахь номын сантай бөгөөд сайн байна уу? Сайн байцгаана уу? Манай номын сан бол 2017 онд ашиглалтанд орсон. Энэ хуучин спорт заалаа ингээд 2 давхар номын сан болгосон байхгүй. Одоо нэг 17 мянган номтой, гарын номтой. Тэгээ энэ болохоор нэг уншигчдын чөлөө сонголттой эсвэл өөрснөө ингээд аваад сонголтоор аваа ийшээ суудаг. Дээд давхартаа болохоор интернет танхим, багаар унших танхим байгаа. Тэгээ үндсэн фонттой гэрээр олохтой. Манай гэрээр олох хэсэг нь тэр байна. Тэгээд сэтгүүлийн фонд гэсэн ийм хэсгээс бүрддэг байгаа. Одоо хэдүүл эдэж шагардаг юм. За. Тий, манай гэрээр олох
энд үндсэн банд юунд болохоор Мишленийн танхимд болохоор 2 ээлжийн намын самж ажилладаг. Өглөө 8-аас орон 9 хүртэл. Гэрлүүг авч болохгүй юу намаа? Гэрлүүг авч явж болно. Тэгээрээр олох нь тэр байна. Тэрээр олохоос тэндээсээ аваад 3 хоногор аваад гэрээд Аа зөв. энд болохоор сууж унших хүмүүс нь суух байхгүй. За ном бол өрөөлийг бэлхааж өөрөө дундардаггүй самунг. Спорт залаа 2 давхар болгоод намын сан болгосон байна. Манай ширээнүүдээ түрээч энэ ширээнүүдийг ийм бүрк шир 10 байдаг байхгүй. Тэгээ энэ багаар уншдаг. Өөрснөө ингээд хооронд нийлүүлээд нэг нэгээрээ уншин уу 2-2-оор уншин. Ингээд энэ ингээ 10 ширээтэй одоо болохоор нөгөө өөр газар руу зүүх юм байна. Одоо энэ ном уншихын газар юм биш үү? Энэ багаар унших танхим. Ингээ багаараа ярилцаж ингээ сууж бүгдээрээ унших байхгүй. Зөв. Тэгээ энэ дээрээс ингээ давхал. Тийм ээ. Доош ингээд 17,000 гаруй номтой гэж шүү. Ямар гоё юм бэ? Дандаа мэрэгжлийн ном тий? Дандаа мэр. Уран зохиолох байгаа 2000 гаруй ном байгаа. Сүүлийн бестселлер номнууд байна. Уран зохиол мөхөөлөр явах бас хүн чинь бас хүн шүү дээ тий. Уран зохиолын гоё мэдээлэл өгөхгүй бол тий өөрийгөө хөгжүүлэх байгаа. Тийм байна. Энэ нь болохоор интернет танхим. Энэ болохоор интернет өрөө юм биш тий? Тий. Интернет зоон. Интернет зоон. Wi-Fi-тай чөлөөтэй судалгаа шинжилгээ хийж болно. Компьютер гоёднууд бүгд компьютер ашиглаж. Ингээд ноутбук авчраад өөрснөө ингээд залгуураар байгаад ингээд бас сууж болно. Зөв. Тэгээ Wi-Fi орчинд ингээд үнэгүй байлаа те энэ орчинд. Зөв. Тэгээд за ингээд лифт гараа явчих нь шүү дээ тий? Ингээд лифт гараа явчих. Энэ болохоор ингээд сүүлийн үе бестселлер номнууд. Ингээд байц. Ус гоё үнэтэй шүү дээ. Эндээс болохоор гэрээр ном аваад гараа явчих. 3 хоногор аваа явчих. Ингээд өдөрт би бол 100-аас 150 ном 200 хүүхдэд л нэг 200-300 ном гаргадаг тий. Гэрээр бол сайн. Тэгээд цахимд орсон. Манай програм болохоор цахимжсан байхгүй. Кохог олон улсын програм ашигладаг. Тэгээд бүх юм ингээд юугээрээ одоо ингээ оюутан ирээд ийм уншигч үнэлэхдээ энийг ингээ уншууллаа ном кодтой ерөөсө гар ажиллагаа байхгүй. Ингээд цахим болцсон. Тэгээд гэрээсээ ингээ хаанаас ч ингээ цахимаар нөгөө номоо захиалаад унших боломжтой гэртээ. Тэгэхээр нөгөө ихэвчлэн уншлагын танхимд бол арай л цохиж суудаг болчиход байгаа нөгөө гэрээр олох авчин тэгээд цахимаар захиалчин одоо ч хүмүүс ч эрхчлөлт цахимаар захиалын суух боломжгүй байна суухгүй гэл суухгүй л бол суухгүй. Яаж суугээд зүтгүүлээд бүгөө гэрээр ном аа гэртээ уншиж цахимаар захиалчин гээл. Иймэрхүү л хандлага тэгж өөрчлөгдөж байгаа юм байна тийм ээ. Хандлага тэгж өөрчлөгдөж байна. За баярлалаа. Говь харал. Тэгээ энэ манай өөрхөн жилдээ нэг 5-10 номоор ингээд бестселлер номнууд нэмээл идэг аахгүй уран зохиолын номыг. За баярлалаа. Энэ бол их сургууль байх ёстой зүйлүүд юу байх ёстой вэ гэд ингээд сурж боловсрох оюутан хөгжихэд шаардлагатай зүйлүүд юу байх вэ гэхээр бүгд л байдаг. Орнот гэхгүй одоо заал нь бол заал, намын сан бол намын сан гэд бүх зүйлүүд байж байгаа ч тий. Сайн байцгаана уу? Спорт зал. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? За маа сурвал бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн баг хамт олноо сургуулаа танилцуулж явж байна. Манай биеийн тамирын багш. За сайн байна уу? За. Хэлгөө. Та ямар амар зүгт юм бэ? Тийм шиг өндөр залгаж Дээл мэлтэй. Хог үзэг юм шиг. Шалууд нь жоохоо. Гоод тий. Чөтөрний хоолны өдөрлөг хийсэн. Сайн төв дээр. Мэдээгүй тий. би очоогүй. Өнөөдөр суусан жоохон цагаас авсан би наашаа. Манайхан нөгөө бас гинт нөгөө төлөвлөгөөгүй янз бүрийн шалгалтууд сайн. Тийш дээ. Телевизээр оо тийш дээ. Одоо л таныг үйсэн юм уу? Одоо мэдээж яриад манай оюутнууд тэгжсэн шүү дээ. Манай хашаанд ирж байхгүй махтаа гэдэг тэгээ надаас суугацсахгүй. Тэгэхээр за юу гэж биднэрт зөвхөн нэг байгуулгаж хэлэхгүй нийт масс чи хэлэх учраас талбай дээр явагдана гэдэг хэлсэн байхгүй. Тий. Та хэд бол очиж явж штэ гэдэг. Битүү ирсэн. Бараг 1100 ирсэн. Нэг хүн 3 цаг очсон. Тэгсэн баха. Тэрний чинь өмнөх тэр нэг солонгост явсан нэг эхнэр агуун хүрээ байсан шүү дээ. Телевизээр авсан юм. Бараг 4-5 цаг ойч юм уу гэдэг. Төлөвийн урдтай. Яг тэрний ард дээр би өсөж ойч өстэй хоол авчихсан. Тэгээд дараахан
өөрөө явж ирсэн. Гүг би ч хамгийн анхны хальтай юм. Бүр анхны нөө. Хамгийн анхны хальтай явахгүй. Удаан юм байна. Тэр чинь 20 он шүү дээ. Тэгээд би ямар нэг ойлголт байгаа Байна. Яа, өндөр залууш волейболын орж иж гэнэ. Эсвэл шээ. За, сайн байцгаана уу. Ямар өндөр юм бэ? За, ингээд Ашуус Дорн говийн салбар ангаах ухааны их сургуулийн эмнэлэг рүү одоо орох гэж байна бүгдээрээ. Ямар нэртэй эмнэлэг вүлээ? Оюутан түвшин зэмлэг. Оюутан түвшин зэмлэг. За, ингээд эмнэлэг рүү ороод ирсэн. За, энэ тэгээд яахад тусламжийн бас дадлагын хэсэг гэж яг уу. Тий, дадлагын өрөө гэж байна. Дадлагын өрөө тий. Тий. Сая хүү хөвч байгаа болов уу? За, хүн биш наа чи мөлөөж Тийм буюу яг Модель. хүн шиг дөөрэмэл. За одоо юу гэдгийг зүрхэн өглөө ханаа төрлөө гэх юм бол наа чи компьютераар нөгөө юунуудыг оруулчихна, үзүүлэлтүүдийг оруулчихна. Тэгээ эндээс хүүхдүүд яг багшин тэндээс одоо ханиаттай ингээд оруулчихаар одоо компьютер оруулахаар хүүхд нь чагнаад ийм ханиаттай эсвэл бөөр нь өвдсөн байна, тийм юм өвдсөн байна гэх юм ингээд хэлчих гэсэн үг байхгүй. Зөв. Бас нэлээд өндөр үнэтэй юм чинь 130 сая төгрөгтэй. Тийм үү? Тий, тийм үл гэж байна. Чи яг хүн шиг байхгүй бүх үзүүлэлт нь бүх хүн шиг юу байхгүй. Компьютер бол сууц зөхлөн гэсэн үг. Тий, цус мутсан зохлон гэсэн үг байхгүй. Хөөх тийм үнэтэй тийм. За тэгээ энэ үзүүлэнгүүд байна. Ерөнхийдөө яаралтай юм үү те. За. Бид нар Доор дахиад энэ амьд хүний яснууд байна. Хоёрдугаар сургууль дээр уг нь бол яг нэг манай антам юм үзээ. энэ ялгаагүй бас юм үнэтэй үү те? Тэр биш ээ. Энэ бол наад харчин дөр. Энэ бол зүгээр л юм те. Тий. Энэ болохоор яг яаралтай туссан чи нөгөө төлөгдсөн шарах сорив авсан. Хөлдсөн мөлдсөн те. Тий, иймэрхүү байх шүү, тийм байх шүү гэдэг. Эдгээр биеийн дээр нөгөө өмсөж чагаад юу ит. Үзүүлээ. Зөв. Одоо тэгээд ингээд тийм бүх сүлийн юм одоо байдгүй ер нь. Ер нь байгаа. Солихын сургуулийн Хотын ангаахын сургуулиас юу дутагдлаа. бүхэл ялгаагүй хөрөнд бүх байгаа тийм. Сажигтны өрөө юм байна л да. Болт тариамаар Хийхэд Яраа хөөхтэй юм байна. Чи ерөөсөө эмнэлэг шүү тий. эмнэлэг биш энэ. Сургуулийн дадлага. Судалгын тий дөөрэмэл орчин эмнэлгийн дөөрэмэл Эмнэлгийн дөөрэмэл орчин юм байна шүү дээ. Зөв. энд эмнэлгийн дөөрэмэл орчин бүрдүүлээд Сургуулийн тий. Зөв. эмнэлэг биш шүү дээ манай сургууль шүү дээ. Сая доор үзлэг яваад байгаа юм шүү дээ. Даавар чин зүгээр үзлэг. Эмнэлэг биш манайх зүгээр манайх чи үүдэн эмнэлэг байхгүй юу. Тэгээ хэвтэж эмчлүүлдэг юу биш зүгээр зөвлөгөө өгч хариулт юу таахгүй. Энэ үндсэн ингээд Одоо бос орчмод ер нь сургуулийн орчин тий. тий ер нь бүгд сургуулийн Сургуулийн дадлагын орчин юм байна шүү тий дээ. сургуулийн дадлагын орчин. Энэ бол энэ нэгдүгээр сургууль дээр бол ерөнхий нөгөө сур мэдлэг хичээлүүд нь ордог. Энд болохоор мэрэгшүүлэх хичээлүүд нь ордог. Үндсэн мэрэгжлийн хичээлүүд нь хичээлийн 2 дугаар өрөө гэдэг тустай байгаа. Биш тэр чинь бол бүр яг нарийн одоо юунууд нь орж байгаа гэсэн үг байхгүй юу? Энд бол сур мэдлэгээ үзээд энд орж мэрэгшүүлэх юмнуудыг үзээд тэнд яг мэрэгжлийн хичээлүүдээ буюу юунуудыг хийж байгаа гэсэн үг. Тийм ээ хариултаараа ажилбаруудаа гэсэн үг байхгүй юу? Тэгээд Яг зүгээр тийм гэж.